This is going to be. За энэ дууны тухай хэм бол филдстүүд их юм болон цэцээ нийлж Fibonacci Music гэдэг лейбл байгуулсан байгаа. Тэгээд энэ дуу маань болохоор одоо манай лейблээс гарч байгаа хоёр дахь уран бүтээл болж гарч байна. Тэгээд юу орон цэлгээ гэхээр та бүхэн залуусан сайн мэдих Don Dior Fibonacci Music-т орсон байгаа. Beat-ийг бол манай Fibonacci Music-ийн beatmaker Tom хийсэн байгаа. Тэгээд клипний тухай гэх юм бол Artmon Studio-тэй хамтдаа хамтарч ажиллаж байна. Клипний тухай гэвэл яг урдны клипнүүд маань болохоор яг л аль нэг гоё машины урд зогсоогаал, тэгээд хажуудаа огт зогсоогаал, тэгээд өөрсдөө дуулт өгсмөл энэ удаад бол тийм биш. Тэгээд тийм болохоор өрмөч гоё клип болох байха. Тэгээд би өөрөө ингээд цагдаагийн дүрт орсон явж байна. Gang, gang. What's up? My name is Don Dior. Энд болохоор CCX Don Dior ус гэдэг нэртэй клипний маань зургийг авалт одоо яг үргэлжлээд амжилттай явж байна. Тэгээд энд хамбарсан уран бүтээлч нар гэхээр Artmon Film. Тэгээд яг энэ одоо Билардны газар байгаа. Энэ болохоор Red Star гэдэг газар байна. Тэгээд ерөнхийдөө энэ орчин бүрдүүлж өгсөн залуучуудаа бүгдийг баярлалаа. Дэмсэнд маш их баярлалаа. Stay in kiss and pity night.